Заре шилдэж ирсэн гаран дээр Намбай шуун дээр атгаад салсан алтчин. Нэгдүгээр түвшин дээр хоёр тамирчин барилдаж байгаа юм байна. За, шуун дээрээс дахиад атгасан. Хийнийхээ шуун дээр атгасан. Атгаа салсан. Баруун давхар амаа баруун толгой дотор аваа. Алтчингаас ирнэ. За, шуун дээрээс нь их гоё атгах чинь да алтчин гэвд. Энэ орилдаа. За, сая бол байдаг л зүйл штэ. Байдаг л зүйл. За, тогооноос атгаад шувтраа дугдарсан энэ барилдаан болж ин доо энэ барилдаан гар талсан. Гар талсан. За, бүрүүрийг эхний сануулга бүрүүгэр дээр дээ. Дараагийнх дээр бол одоо сануулга гэж байхгүй. Шууд торгуулийн 30 явж эхэлнэ. За, Амаргоо шуун дээрээс атгасан. Яг л дэвжээний центр төв дээр барилдаан үргэлжлэж байна да. Гар талддаг барилдаан бол ер нь зөв барилдаан шүү. Гар таллаж зүүгдсэн барилдаан бол ер нь бас зөв байдаг. За, бүрүүгэрлээ торгуулийн 30 явж эхэлнэ. Торгуулийн 30 явж эхэллээ. За, анхааралтай байх ёстой. Дандаа дотуур шилдэж. За, тэгээд яг шуун дээрээс атгах хэрэгтэй байна. Бүрүүгэрийн үндсэн баруун гарын шуун дээрээс атгавал яасан юм бол доо. Атгах хэрэгтэй байна да. За, баруун толгой дур хөрөнгүүд нь жигээ салсан алтчин. Толгой дур хөрж үзэж байна Бүрүүгэр. Торгуулийн нэг оноо авсан, онооны харьцаа нэгдэг. Энэ баруун дотор шилдэ тун аятайхан боллоо доо, баруун дотор шилдэ тун аятайхан болсон. Тоозрол татах га дутуусан алтчин шуун дээрээс нь атгаа салсан. Шилдэ зүүн шилдээд баруун суугдсан, зүүн шилдээд баруун суугдсан. Энэ барилдаан энэ яг өргөн хайрцаг штэ. Энэ барилдаан. За, одоо зоо руу жоохон шахаж болно. Болох юм яа, зөрөө тогооноос атгаа салгасан Бүрүүгэр. Хийнийхээ тогооноос атгасан. За, нэгдүгээр өндөрлөхөд 31 секунд үлдлээ. Манай оныг сануулсан. За, нэгдүгээр төгсгөл дээр нэг явж үзвэл яадаг юм бол доо. Зайгаа мэдэрж хагаад цаатхан ч бас Бүрүүгэр бас урт юм аа. Тогоо зүрэл татаа дутуусан арай зайтай хөндий байлаа. За, тухрун түлхээ салсан. Энэ давхар амаа гаргаад ирсэн. Энэ давхар амаа чэжэрүүл хэрэгтэй их бирүүн их бирүүн ялаад чэжэрүүл яа ард гарах хэрэгтэй, ард гарах хэрэгтэй, ард гарах хэрэгтэй гарцсан уу? Хоёр оноо, хоёр оноо, хоёр оноо, хоёр оноо. Оноо байхгүй юм уу? Яг цаг дуусчлаа л да. Нэгдүгээр цаг дуусчлаа л да. Бүрүүгэр толгоогоороо зоогдоод манай хүн тий челленж дарсан дээр штэ. Челленж дарсан дээр хоёр оноо. Цагандаа яг Бүрүүгэр бол 3 цэгээр уначлаа штэ. 3 цэгээр уначлаа. Яг учраас челленж кнопоо дарсан. Челленжийн кнопоо дарсан. За, нөгөө тал Сакура Оноши Сидниковыг дутуу гаргаад 59 шүүгийн 4 рүү орж ирлээ. Шүүгийн 4 рүү орж ирлээ. За, Украины Виник Норвегийн Хойг дөрөвдөг гэсэн явж байна. Бүрүүгэр өвдгөлсөн байсан. Дээрээс нь толгоон тэвжээн дээр хүртсэн байсан. Манай хүн бол ер нь ард нь гарцсан л гэж харсан да. Ард нь гарцсан гэж харсан. Одоо челленжийн удаашруулалтыг хараа хяналтын шүүгч харж байна. Ямар гоё давхар ам ба гаргаж ирээд чэжэргүүлээ дамжаад ард нь гараад их бирүүн шахаад дамжиж ард нь гараад 3 цэг хүртсэн дээ. За, ялсныг нь үдээс хойш шөвгийн дөрөвт Сакура Ониши, Японы энэ оны Ази тивийн аварга, Тиранагийн Гран При аварга, дэлхийн залуучдын хошин аварга, үсвэрийн дэлхийн аваргын алт мөнгөн медальт Сакура Ониши шөвгийн дөрөвт хүлээж байна. Ялсныг нь. Манай хүн зайлшгүй ялах шаардлага байна даа. Алтчингийн хувьд. За, нөгөө талд эндхийн Украины Виник, Норвегийн Хойг 9 гэсэн явж байна бүр. За, бэлтгэлч ер нь аятайхан л байна даа Алтчингийн хувьд. Үнэхээр гоё лав давхар амлаа. Удаашруул цаанаас харагдахгүй байх юм аа. Удаашруул цаанаас харагдахгүй байх юм. За, challenge lost боллоо. Авч чадсангүй. Гүйцэд ард нь гараагүй гэж үзлээ. За, тэгээ challenge алдсан учраас Бругерт нэг оноо өгсөн. Сүүлийн оноогоороо Бругер барилдааныг тэргүүлж шийдвэрлэх 3 минут руу орлоо. Гэхдээ зүгээрээ. Хугацаа 3-3 минут байна штэ. Илүү талдаа л байна даа Алтчингийн хувьд. За, толгой оруулахгүй, толгой оруулахгүй шүү. Салсан. Ии, шидмэр авлаа. Шидэ байна уу? Шидэ байна уу? Апа шидсэн хоёр оноо. Масса. Дахиад шидэ байна уу? 3-1 дахиад шидүү шидэ. Дахиад зүгээр эргэлзэхгүй яв. Наадлын улан дээрээ түлхээд аваад шилжүүлүүлдэг буруудаа. Шилжүүлүүлдэг буруудаа. Дахиад шидүү шидчихээ. Шидүү шидмээр байна даа. Яа, дахиад шидүү шидчихмээр байна даа. Шидэх хэрэгтэй байна. Шидэх хэрэг. Апа яа яа хоёр нь алдчихлаа. 3-3. 3-3 зөрөө твист татсан. Зөрөө твист татсан. Яа яа яа. Хоцрох юм даа, хоцрох юм даа. Хоцрох юм даа. Дахиад шидчихвэл шидчихээр л харагдлаа зүгээр. Шилжүүлүүлээ тэгээд болж өгсөнгүй л дээ. Сүүл рүү яг шилжүүлээд яг бүр багалчлаа л да бүрүүгэр. 3-3. Яа яа яа. За, шилбэр шагаар аваад юм дахиж ирэх юм биш үү бүрүүгэрийн. За, баруун алдалсан, баруун алдлаа дутуу. Толгой ургалаа дамжаад ард гарахынгууд нь зөрөөд хонгонд нүрээд хашаа тогтоосон алдчихаа. Тогооноос атгасан улан дээр өндийнхэн зүгөө. Тогооноос атгасан. Тойруулдаг буруудлаа, тойруулдаг буруу шүү. Тойруулдаг буруу. Цаашаа мордож давш аа давж гიშгмээр байна. Наадлын булаанаас харагдахгүй байх юм. Яа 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 хоёр нь алдчихлаа шүү. 5-3. Аа, крест алдахгүй. Крест алдахгүй дахиад тийрсэн. Шилэн дээр нь дарсан. Ии! Бүр улан дээр өндийсэн бүрүгэр. Улан дээр өндийсэн. Яа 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 авчлаа да 7 7 3 болсон авцсан шүү. Авцсан шүү. Яа яа 9 3 боллоо. Гарцаагүй авч байна. Босоогоос эвтэйхэн салгаас дээр. Босоогоос эвтэйхэн салгаас дээр гарцаагүй авч шүү. За, минутын барилдаа үлдсэн. Алдах юмгүй бол боллоо доо. Апа давхар авсан, давхар өөдөөс нь тосоод тос сугдаа тогтоосон бүрүүгэр. Арай зайтай хол байна. Арай зайгаасаа гүйцэд мэдэрсэнгүй. Зайтай холоос давхар амах юм. За, апа хөмөрсөн хоёр оноо. Хөмрөөд дамжаа даралт руу шилжсэн. Энэ энийг дуусгая. Түш түш. Болчлоо шүү дээ. Цэвэр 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 цэвэр. Даржж байгаа юм биш үү? 9 5. Өшөө одоо энийг л дуусгах хэрэгтэй байна. Энийг л дуусгах хэрэгтэй байна. Өшөө жоохон шахаад наадлын бананаас биеийн тагалчлаа та. 20 секунд үлдсэн. Яа яа дуусгамаар байна, дуусгамаар байна. Өшөө жоохон шахмаар л байна да. 9 5. Үжи яа. Дүш дүш болчоод байна штэ, өгөөч. За, авлаа да, яа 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 яа. Шөвгийн дөрөв рүү орлоо. Хөмрөөд хоёр нь аваад дамжаа даралт аваад дуусгалаа да. Гарцаагүй цэвэр яллаа да. Шүүгч харин ч нэлээн харлаа да. Дэлхийн аваргын хуралдаанд, өнгөрсөн оны дэлхийн аваргын хуралдаанд Елена Бругерийг ялж их шүүгийн дөрөвд Японы Сакура Онишитэй үдээс хойш 23 цагаас барилдахаар боллоо. Олон улсын хэмжээний мастер тогтохын алтчин. Хөмөрч хоёр оноо аваад дамжаад залгаад яг бүр сэрээр нь зоолоо. Дамжиж залгаа даралт аваад дуусгалаа. Сайхан цэвэр яллаа да. Гарцаагүй ч цэвэр яллаа. За, нөгөө талын барилдаанууд. За, 59-ийн нөгөө хоёр, одоо хоёр барилдаан юу болов? Бидийнхаа гүн Лавренс.